За та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Тэгээд ус бол одоо Чандман эрдэнэ, тэгээд Улаанбаатар хот маань үнэхээр бол усны бол одоо проблем асуудал бол бас тулгараад байгаа. Тэгээд энэ орж ирж байгаа энэ олон улсын гэрээг бол дэмжиж байна. Аа тэгээд нэг зүйлийг асууя. Цогт дотор сайдаас 20-аас 30 жилийн хугацаатаагаар бол одоо хэрэгжүүлэхээр энэ төлөвлөгөө гарцсан байгаа гэж сая бидэнд бол танилцууллагдлаа. Тэгээд орчин үеийн одоо техник технологиг нэвтрүүлсэн за мөн усыг дахин боловсруулах гэдэг ингэж хэлж байна л да. Тэгээд энэ талаараа арай дэлгэрэнгүй тодорхой бас хэлнэ үү. За Монгол улсаас хэдийн хэрийн мөнгө гарах юм бэ? Хоёр дахь асуулт. А гурав дахь нь бол яг мэдээж 350 сая бүсэлтгүй тусламж бол бас мэдээж одоо та бүгдийн тагчийн өнөр их хөдөлмөрийн дүнд бол бас бий болсон баг. Энэ бол одоо сайхан мэдээ сонсогдож байна. А Монгол улсаас хэдийн хэмжээний бас мөнгө гарах вэ гэсэн юм уу асуулт байна. За. Хэн хариулах вэ? Зөвхөн төр сайд 2 дугаар микрофон. 2 дугаар микрофон. Тэгэхээр Улаанбаатар хотын хувьд Монгол улсын хүн амын бараг талшгүй хувь амьдарч байгаа энэ хотын хувьд усны асуудал үнэхээр одоо бас маш тулгымсан чухал асуудал болж хувирад байгаа. Тэгээ ойрын жилүүдэд энэ салбарт үнэхээр хийгээгүй байгаа хөрөнгө оруулалтыг гадны одоо их усөрөөс санхүүжүүлж хийх гэж байна. Тэгээ энэ дээр бол 58 цаанаг ходог гаргана. Тэгээ тэн дээр одоо нас асууд байршуулна. Энийний зэрэгцээгээр бүх одоо энэ усан хангамжтай холбогдсон энэ юу ходгуудаа холбосон дэд бүтцээ бий болгож өгнө. Мөн түнчлэн Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжаас гарах усыг цэвэршүүлээд дахин одоо аж үйлдвэрийн зорилтоор ашиглах одоо хэмжээнд цэвэршүүлээд жишээлбэл цахилгаан станцад нийлүүлж хөргүүрийн зорилгоор нийлүүлэх энэ одоо технологийн шийдэл бүхий цэвэрлэх байгууламж баригдана. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо цэвэршүүлэх байгууламж баригдана. Тэгэхээр үнэхээр одоо яг энэ бид нар бол Бүгднамт хятад улстай бас Улаанбаатар хотын цэвэрлэх ус цэвэрлэх байгууламжийг шинчлэхээр ярьсан байж байгаа. Ингээд үзвэл усны асуудлыг бол ер нь харьцангуй яг цогцоор нь тал талын одоо их усүрийг ингэж хооронд нь ойлдуулж хэрэгжүүлэх гэж байгаа маа. Ингэснээр энэ усны одоо усан хангамжийн нийтлэг цогцлбор шинжлэгдснээр Улаанбаатар хот бас төлөх боломж гарч байгаа юм. Ялангуяа одоо баруун тишээгээ Улаанбаатар төвлөрөл маш их болчиход байгаа учраас баруун тишээгээ хот тэлж хөгжих бас дэд бүтцийн нэмэлт боломж бий болох юм аа. А Монголын талаас гарах хөрөнгөний тухайд гэвэл 15% нь бид нар гаргахаар яригдж байгаа. Одоогөр бол нэг 111 сая доллар гарна гэсэн ийм орчлого тооцоо байгаа. Гэхдээ энэ нөгөө юу урчилсан техник эдийн засгийн үндэслэл бүх юмудаа боловсруулад ирэхлээр яг бодит өртгөн Америкийн талаас ч гэсэн буух юм байгаа. Тэгэхээр 15% маань бид нар бол 311-аас л тооцсон байгаа болохоос биш бодит байдал дээр өшөө бууж гарахаар байж байгаа юм аа. Дэрэж таг.